Микрофон огсон уу? Аа за баярлаа. Агааны бүрхшээ нөлөөж байгаа. Юу би нэг ингэж ойлгоод байна. Энэ улсын хурл нь улсын хурл шиг засгийн газар нь засгийн газар шиг баймаар байна. Таван толготой холбоотой 39-р зөвтөл 2010 оны 7 сарын 8-нд гарсан. Өнөөдөр энэ тогтоолыг хэрэгжүүлэхийн тулд засгийн газар ямар ажил хийсэн юм бэ? Ямар ажил хийсэн бэ? Юу хийсэн бэ? Тогтоол гарсан чинь хил данаад Хятад, Рус, Америк, Кубахан тэдний хувийн бүгэ гэж хахан ярьдаг гэсэн. 2012 оны төсвийн тухай хуулийг баталж гаргахад 50 дугаар тогтоол гарсан. Тэгээ 2 сарын 1-ний дотор 1 сая төгрөгтэй тэнцэх хувьцаа олгох гэсэн. Тэгтэл 39 нь болохгүй байсан учраас гээд засгийн газраас уртаас тайлбарлаа суугаад байх юм. Нэмэгдүүл дараа нь хувьцааг нэмэл өгчөн шүү дээ. Их сонсон газар 9 шин хоосон гэхчээр ийм л асуудал болж. Энийг л улс төржүүлээл байгаа шүү дээ. Ард түмний энэ ашигт малтмалыг их орны гişig болгоё. Бэлэн мөнгө болгоё гэж яриад ингээд удаашруулад байгаа шүү дээ. Өнөөдөр эргцүүлэлт төр гэдэг бол улсын хурланч бай, засгийн газарч бай, гарсан хуулийг л хэрэгжүүлэх ёстой. Энэ яагаад ингэж байгаа юм бэ? Өнөөдөр 1 сая төгрөгийн хувьцаа иргэдээр очсон. Иргэд 334 тэрбум төгрөгийн хүрээнд 1 сая төгрөгийг солиод авчих бүрэн боломжтой болсон ийм үе байх ёстой шүү дээ. 2 жил ярьлаа шүү дээ. Тэгээ энэ засгийн газрын тэр энэ салам хариуцсан сайдын харж байгаарай. За жижиг тоонцоо гэж ярьдаг тэр орон нутгийн цэнхэр тасралтаар хөвчлөгдсөн татвар төлдөг хэсэг нь асуудалтай бол засгийн газар тэрийг шалах ёстой. Тэр тайцгүй энерги ресурс энтер чинь бүгд хөвж өртсөн шүү дээ. Хөвж өртсөд нийт гоцох нөөцнийх нь 20% тастаад авсан. Өөрөөр засгийн газар тоолсон усуд 20% тастаж авчаад юу ч хийхгүй ямш тайлбаргүй сууж байгаа шүү дээ. Тэгэл өнөөдөр арайч нэг юм 3 жил яриад ийм шийдвэр гаргачихад одоо дахиад ийм яриад байгаа байхгүй юу? Тэгээд засгийн газрын хөдөлгөөс яриад байх юм. Улсын хурлын гаргасан хуулийн хэрэгжилтэнд хяналт тавиад хариуцлага тооцох систем байгаа зү? Уу наадах чинь ард хүм ойлгож байгаа шүү дээ. Бид нэгж нэг удаа хуурч болно. Өөрөөр хэлбэл тэр нэг бэлэн мөнгө байна уу, хувьцаа байна уу, ямар ялгаа байна? Эннээс болоод ажил явуулахгүй байгаа шүү дээ. Нэрлсэн үнэ гэж болдгоо гэсэн тэрийн дараа нь засан л үсттэй. IPO хийдэл болоогүй л байна шүү дээ. Хувийнх нь ухаан хатгийг явуулсан л байгаа шүү дээ та нар. Тэр төгөр хариуцж байгаа тэр компани, тэр яам энтер нь. Тэгээ энэ бол улсын хурл нь улсын хурл шиг байж чадахгүй бол энэ олигархуудтай энэ хулгайт нартай хяналт тавьж чадахгүй бол болохгүй шүү дээ. Тэгээд их орны их шиг эртний хувь аль нь болохгүй л ингээд маргалж байгаа байхгүй юу? 2010 оны 7 сарын 8-нд 39-р тогтоол гарсан. Өнөөдөр уг нь бол таван толгой байдгаа дараагийн стратегийн ордын хувьцааг олгож явж байгаа хэвээр. Бэлэн мөнгө олгож явж байгаа хэвээр. Энэ ямар учиртай юм бэ? Энэ улсын хурлын бүтц яагаад энэ засгийн газартаа гаргасан тогтоолын хүрээнд хяналт тавьдгүй юм бэ? Яагаад тэгшээд ойлгоноо татсаад яриад байдаг юм бэ? Бид чинь улсын хурлын гишүүн болохыг сонгогддог үсттэй. Цагаан сарын өмнө бид ингэж хуурч болохгүй шүү дээ. Үнэхээр энэ хүмүүсийг ингэж хуураад тийм ээ. Төсөв баталж байгаа нэгэд баахан ярьсан шүү дээ. Хоёр намын бүлгийн адилхан. Сая төгрөг төр тэнцэх хувьцаа өгнө. 330 тэрбумыг суулгачлаа. Анхнатуудаа өгнө. Хөгжлийн бэрхшээлтэй хэрэгтэй өгнө гэж. Тэгээ засгийн сайхан билээ. За. Хариулъя. Бод. За би ч одоо хариулахад бас тийм л байна да. Гамгийн гишгийн асуулт бол ерөөс засгийн газраас асууж байна шүү дээ. Өөрөө бас энэ ажлын хэсэгт орж ажилласан юм байна лээ. Зүйтэй л асуудлууд асууж байна. Тийм учраас одоо засгийн газрыг хариуцсан энэ улсууд нь хариулвал илүү зохимжтой болов уу? Нэгдүгээрт, хоёрдугаарт нь энэ ажлын хэсгийг 2011 оны 11 сарын 25-нд 24-нд тоот байнгын орооны тогтоолоор байгуулсан юм байна лээ. Бям зөвхөн гишүүнээр ахлуулад Намжуугийн Батбаяр гишүүн, Эсбаяр зөвхөн гишүүн, Дайган хоёуг Тэрвэш Тав Хүрлбаатар гээд энэ хүмүүсүүд бас тодорхой хэмжээнд ажилласан юм байна лээ. Би ажилласан гэж ойлгож байгаа. Тэгэд энэ асуудлыг гол хариулах юм бол явж явж одоо сангийн сайдаар ажиллаж байгаа манай Баяр зөвхөн гишүүн юм байна лээ шүү дээ. Энэ одоогийн сангийн сайд нь ажил аваад 10 тонж байгаа. За мань мэт нь бас л одоо нэг аваад 10 тонж байна. Тийм учраас би бол тантай санал нэг байна ухаанда. Би засгийн газрын өмнөөс
хариулах асуудал бол наад зохимжгүй юм нэг дэгээр хоёр дагаад нь таавал засгийн газраас энэ асуудлыг асууж байгаа учраас тэр засгийн газрын сайд энэ асуудлыг хариуцсан сайдууд нь хариулах нь зүйтэй баха гэж бодож байна уу? За гаргаж шүү. Нэмээд асуу. Нэг минут таавь. А бод дарга би улсын хурал нь улсын хурч засгийн газар нь засгийн газар биш бай гэж асуусан шүү дээ. Энд би улсын хурлын банк орооноос асууж яана гэж. Банк орооны удирдлагаас асууж яана гэж. Тэгэж асуусан. Бид хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих бүрэн эрхтэй тийм ээ. Тэгээд 30 цаг яагаад хэрэгжүүлээгүй юм? Хэрэгжүүлэхдээ яагаад бүрэн хэрэгжүүлсэн юм? Яагаад хувийн хэмжээ төрүүлээж явуулсан юм? 57 яагаад хэрэгжүүлэхгүй байгаа юм? Яагаад их хүний гэшиг эсвэл эрдний хувь гэж олгуулахын төлөө их хүн бэлэн мөнгө гэж олгуулахын төлөө ингэж цаг алдаад байгаа юм гэж асуусан шүү дээ. Асуусан шүү дээ. Энийг хянаггүй юм бэ гэж асуусан шүү дээ. Тэг чин тэр баяр цогт энэ нь хамаагүй шүү дээ. Засгийн газар хийх ёстой ажлаа хийхгүй шүү дээ бодох шүү дээ. Тэтэс үлдээсэн баялгийг бид нүд шударгаар хуваарлаад өгчих шийдвэрийг л гаргах үүрэгтэй уусуучтэй. Тэрнээс нэг их юм хийц юм шиг мундаг засгийн газартай юм шиг ингэж болохгүй шүү дээ. Энэ чинь утгагүй шүү дээ. Хөвгт нохон дөрөв болж шүү дээ энэ чинь. За байнга хорон дарах. Хариулъя. Бод. За тэгэхээр улсын хурлын 39-р тогтоол 2010 оны 7 сарын 7-нд гарсан байна. Энэ тогтоолоор 10% нь одоо иргэдэд эзэмшүүлээ. Тэнцүү хэмжээгээр үн төлбөргөө эзэмшүүлэх. За 10% нэрлсүүнээр борлуул 30% дотоодын зах зээл дотоодуулан гадаадын хөрөнгийн биржаар арилжаалаа гэдэг ийм заалт өгөх тогтоол гарсан. Тэгэхээр 10% нь бол Монгол улсын хөрөнгө манай хөрөнгийн бирж дээр одоо бүх иргэддээр сая улсын иргэдийн шинжилсэн бүртгэлд хамсаарсан бүх хүмүүсээр дэвтэр нэгэд алгажуулчихад байна. 536 ширхэг хувьцааг нь. А дараагийн 536 ширхэг хувьцааг нь сая одоо тэр 1010-ны танилцуулганд гарсан Батсуур од баяр нарын гишүүд санаачилж аж ахуй нэгжид олох 10% иргэдэд олохгоор бол 20% болгосон. Үүнтэй холбоотойгоор одоо өнөөдөр та бид нар энэ асуудлыг шийдээд өгвөл одоо 1000 сая төгрөгтэй тэнцэхгүй юу? 1072 хувьцаа чинь яг сонгодог утгаараа тэр иргэдээр бүрэн очих гэж байгаа маа. Энийг бас бид нар хэлэх ёстой.